Өнөөдрийн бичлэгээр giveaway тий. Өнөөдрийн бичлэгийн giveaway юу? Shadow Fruit байгаа. Энэ giveaway-д орох арга за юу? Лайк саба дарсан байх. Тэгээд комментоор өөрөө юу гэсээр нэмээ бичээрэй. Тэгэх юм бол giveaway амжилттай орно шүү. Тэгээд коронавирус гарлаа. Bye bye. Тэгээд одоо Noob Top руу явж байна. Тэгээ Noob Top руу шинэ ахнес чи юу би бол 120 хүртэл явсан ууган бол гэсэн чи яач нөгөө нэг багтаавч нь дүүрээд нөгөө нэг хамаг юуны камер тэгснээр юус баг хэдхэн 2 3 минутын урттай болчих. Тэгээд одоо тэ өө гэдэг дотор хамгийн дуртай тэгээс одоо дахиад одоо явъя гэж бодож байна. За Эди посол Эмдэг байгаа мэн би алтан төрж max level болж байгаа жаргадаг байгаа. Тэгээд нэг ака хөгжүүлж та ерөнхийдөө noob top pro хийгээд юу бичлэг хийгээд яа итгэж гэж бодсон. Юм яриад баашаа тийш чүхэ над. Эгс хөрөх фарм тэ яг вэ fruit ингэж гачаас одоо жайга барь скил гэж магадгүй. Бай бай. Шивэр хэсэж шууд боосоод идэв. Тэгвэл боосоод өргөж. Өө би чи нэр 120 сэвт болоод чи дараа чи ярцаагүй хурцж. Бүм. За ямар ч яач азад турсаад чи. Ямар хүртэл нөхөнгүй юу. Зон өнөр 24 цаг нэр акара fruit дардаг хэсэг байгаа юм биш. Яа тэрийг за энэ хэсгээ бас оруулснаа тэрэнд. За random fruit. За юу их нь харъя. Fuck you. За Ice fruit унцаа ирэнгээс идэхүү сайн юу? Идэхүү, идэхүү. Идэ тэ. Идсэн дээр юм баг шүү дээ. Ит ит ит. Гэс ярьч. Зүгээс юу зэв зэнэ. Ау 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 ау. 25 зэвт 60 өчөөд босчих уу. Ice чинь damage авдаггүй те. Тий. Яв яв. Нэмээд дээр тэгэхгүй Google тийч байгаа юм гэж. Бэзэр бэзэр юм. Бич thumbnail хийх гэж нэг юм хийх thumbnail чинь юм бас хамгийн тэ хэдийн гоё бичлэг хийсэн чи яах вэ юу? Нөгөө озигтой thumbnail-гүй бас яа хүмүүс үзэхгүй юм. Хэдэн цаг edit тэгээд үнэн гоё edit үнэн чухал мэдээлэл хийсэн ч thumbnail-гүй бас байхгүй шүү дээ. За ингээд өөрхөн нөгөө нэг мэн аккийнхаа нөгөө нэг энэ хэсгийг нь яах чинь оруулсаас тэгээс W thumbnail. За 10 тас бай. Одоо өөр thumbnail авъя. Энэ хоёроос нь энэ энэ чинь нөмрөг байдаг хэд 50 к авдаг. Яа энэ юм суг байна. Тэг энэ чи 50 к гэсэн. Тэ? Тийм 50 к 50 к. За. Одоо энэ дээр thumbnail хийж та.. За. Ийм одоо цамцнаас болсон. Техник quest. Зохиж чадахгүй шүү. Да би өөр газар чинь байдаггүй те. Та нар намайг зохиж чадахгүй юм алдаж чадахгүй. Нээрээ Max Compact хийвэл үнэн газар те. Аа би чидээ та. Тахгүй газ төмөр те. Энэ чи хэзээ бос төрж үүс юм бэ? 150 150 юм уу? Би горгор биш та. Тийм ээ би тийм. Би горгор тэгээ юу гэж. Тэгээ за ард дээр очиад болчих бай. За одоо энэ чи энэ хийх юм бол одоо би энийг мөнгө цуглуулж байгаа, энийг аваад 500к. Okay, bro. 500к би цуглуулж чинь одоо ханаш ихтэй те. Би fruit авахгүй те. Тэ би юу лээ? Тэгийг тэгийг чангасан гэж байгаа. Одоо энэ гараад ирэхээр одоо шууд амиа орсон. Yeah, амиа орсон. Shit. За 983к к байна. Манайх би танаас бүр аймар код зааж өгөх үү? Код хүн аймар код аймар их мөнгө өгч байгаа юм. Хараасай. Энэ дээр энэ кодыг бичиж юу. Тэгэх юм бол яа. Танд аймар их мөнгө өгнө заа яа гэсэн. Би энэ хатан дээр энийг хийгээрээ тэр авчин байгаа за. Аймар их мөнгө өгнө. За та нар хараарай. Эсээ хаана түлээ? Газар уншия, уншия. Тэр энэсээ унш. За. Одоо энэ энийг одоо би хүүхээр нь авч иж байна. Хэд аа, зогсооч уу? Чадахгүй. Хөө, level ийн язга гарах хэдэн level язгаатай байр хийдэг шүү дээ. Энэ тэггүй мааш чинь. Маш өмнө давж санагч. Өмнө би яг чинь ингэж аймар сайн гэж боддоггүй шээ. За тийм. Ингээд таасаа эдит хийж одоо би жамнаа. Анх удаа ийм бичлэг хийж. Эдит хийхээр бас мэдэхгүй. За. За одоо дахин үзье. Хоёр их шат. За эхнийх нь төрсөн энэ хамгийн ихнээс шугам байна. Эхний шорт бүр боддог юм аа. Энэ нэг бууж чулуусахгүй. Та нар намайг авч чадахгүй авч чадахгүй. Яагаад юм бэ? Тийм. Тийм намайг авч дэмжиж чадахгүй шүү дээ. Та шууд дараа тийм. Юу шууд өөр өөр авчихсан чинь. Ямар ч 500 к-тай болсон юм. Би 170 level тэй болоод яах юм бэ? Энэ бичлэгээ дуусгах. Bye bye яасан. Тэгээ part 2-ыг угаасаа би оруулсан. Энэ хакийг угаасаа яаж байгаа юм чинь. Нөгөө max level болгож байгаа. Тийм чинь part 2-ыг угаасаа би 100% оруулсан ойлгосон уу? Тэ. Лайк шаа дараарай явж. Giveaway шунаж байгаа шүү дээ юм шүү дээ. За дажгүй юу? Дажгүй чи юу? Таныг авсан байсан гэдэг нь чинь. Би хийсэн байсан. Найдаж чинь өөрийгөө. Энэ дабл хийсэн би хийсэн. Намайг энэ гүйс үжиг хүн баг байхгүй дээ. За гол нэг аймар муу. Яг чи юу яг бичлэг хийх үү? Яг чи бүх юм одоо утсан дээр болдог гэж боддоо. Эдитээ хийгээд, thumbnail хийгээд, бичлэгээ хийгээд, тэ бүх юм утсан дээр хийж. Тэгж та нар ядаж одоо намайг мундаг корона шүү гэж бодчихгүй юу? Хамаг бичлэг очин хамаг юм утсан дээр хийдэг гэж. Та нар тийм сэтгэж болохгүй. Та нар тийм сэтгэж зүрхгүй гараад байхгүй юу? Аа бада тэгээ та нар сэтгэл зүрхтэй гараад байсан байхгүй. За за за. Яа, за шууд шууд өөр юм. Юу тусч. Тэгээс 500 к цуглаж энэ бичлэгэн дээр 500 к цуглаж чадах болов. Зөв хэдэн жишээ гүү байна. Тэр ах би мэдэн шүү. Энэ ордон дээр байдаг. Тэрийг нэг авъя гэсэн болсоогүй нөө. Тэр доор байдаг нөгөө нэг тулааны оролцоог авъя гэж мөнгө цуглуулж чинь дөө. Тэр ярих юм болсон шүү. Аа, Квест, квест аваа бацгээстэй. Писта, пита, пита, пита. Тэгвэл тэгээ шууд үүсч шүү дээ шууд. Ай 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 ай. Дахин go тэ. Ghost Sky одоо тэр яасан бэ? Нэг квест хийж би чинь байгаа да. Хийчихгүй бол. Юу топ тэ. Тамныг хийх одоо би жамнаа. Бүм ингээд тэгснэ бүм гаргийг тагцаа. За боо бүм бам бүм бам бүм бум бам бам бам. Дуусаа easy. Бүм бүм. Та нар бодлого шүрүүдийн бичлэгэн дээр нөө эсвэл Grow a Garden бичлэгэн дээр нөө stand up бичлэгэн дээр нөө хэцээрэй. Stand up бичлэг үнэнгөө асуудалгүй маш хурдан босч байгаа юм л та. Түүний тоглож байгаагаа харуулсаас ганц хоёр хэсгийг тасч байгаас маш амар. Маш амар. Яг гэж болдог гэж бараг их их хүмүүс мэддэг юм шиг. За, асан. За, үхэж хоёр за. Юу үхэж. Жоохон шазаараад. Би амар өөр хүн шиг яа биш та. Санагдчих байгаа та тий. Энд айс мөрөх W W ингээд W коронос W айс мөрөх гэж бичээрэй заа юу. Тэгсэн маш тусгай санагдах. Тусгай санагдах шүү. Бас нэг сэвчсаар. Гэтэ ийм удаа хийчих тий. Бараг 160 сэвч дуусчаад дараа чи зүгээр гацаас харагдаа. 175. Наа тэг жаргахгүй гинэ. Дандаа дандаа ааш би ааш шуургар ааш бэрийт дандаа ааш ааштай тий. Das not. Сонин байдаг багта тий байнгын юм яриад би над сонин санагдаж байгаа. Яг тэгэхээр би угаасаа жоохон байх шүү дээ. Бичлэг хийдэг болно гэх. Би жоохон гэж нэг 5 6 жил тэ 7 8 жилийн өмнө тэ би бичлэг хийдэг болно гэж тоглоом тоглохдоо дандаа дотор өө gaаш тэгээд өө ингэжээ гэдэг байсан. Тийм учраас над нэг байнгын ярих нэг асуудалгүй. Та нарт ямар байдаггүй. Тэ зүгээр боддоо бүх тоглож байгаа бичээтэй бичин гэснэ яриад байна. Зүгээр та нарт ямар санагдах вэ тэгвэл? Бум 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 бум. Наруто фэнүүд байна уу? Бүр амар фэн. Би Наруто та нар хамгийн дуртай юм чи надад бол Наруто шүү дээ. Аа. Бүр чадчих шүү тогшоороод. Маргааш яг удаа part 2 дээр шууд 160 хүрэх үү? Засвар тогшоор. Одоо edit гэхээр зүгээр тэ тэрэст тэрэст нэр тэ тэрэст гэр нэг зүгээр гэраа юм бичлэгүүд байна л. Энэ хардтаа босгүй муухай тэ. Ямтай энэ ардаас явахдаа яах вэ? 500 к цуглуулад тэрийг авчих. Йоо. бол та нар дарж дараарай. Харж байгаа шиг та нарыг тий. Хэдэн хүмүүсийг хараа хэдэн лайк байгаа та нар харж харна штэ. Та нар тэгээд баяр шабаа дараач гэж үзээ заяа. Джонсон юу хүссэн? Виш гэж юм чи. Ингэсэн бол яг бүх цаг хугацаанд би quest авахгүй тоглож байгаа юу. Тэгээ энэ Джон хоёр дээр байна те. Жинхэнэ тэрс те. За одоо ингээ combo. Combo, each combo. Ах, ингэж чаас. Үу би чивж байна. Суная. Сунаа гэж. Йоо. Түнх би нуруугаа яасан нөгөө нэг гараа өгсөн орж байгаад доошоос тийш дээ. Тэгсэн чинь нуруу зүгээр тат тат гэж дуграас зүгээр тий. Энийг байртай нөгөө нэг уцаа орос Тэгээ. За, зээ чинь. Одоо үхэж дахиж дээшээ гараа одоо зургаа please зургаа please. Яг үхсэн. Пият гэж юм шүү. 175 3 Бай, писта. Маргааш тэ 156 цаг..